Манай дээр гарсан дүгнэлтээр гадны нөлөөтэй байна гэж үзсэн байх. Амиа хорлолт бол биш гэсэн үг тий. Эмчийн хэлж байгаагаар одоо та нарт мөрдлөгийн сэжүүр гарав. Үгүй, чиргийлж явагдсан байж магадгүй, тийм үү? Энэ бол PUBG-гаар бол нэг сайхан нокруулж байгаад тагтнаас авч чадсан гэсэн үг. Зайл. Ойлголоо. Бурууд одоо ингэж амьтны бичээч хийж худлаа цувгал тараадаг ажлаа больё гэж. Чи юу хийсэн юм бэ, малам? Нэг лайк 5000 төгрөг шүү дээ. 150 сая төгрөг бай. Миний хувьд бол хайртай залуу байгаа. 100% хамтдаа байсан, ар тал минь байж чадсан, намайг үргэлж дэмждэг байсан. Одоо өнөөдрийг хүртэл бид хоёр хамтдаа явж байгаа. Амьдрал битгий гай бол, ойлгосон уу? Оройн мэнд үзэгчид ээ, та бүхэндээ шуурхай мэдээллийг танилцуулъя. Авьяаслаг жүжигчин Баярмаагийн талаар өчигдөр сошиал ертөнцөөр таагүй мэдээлэл тархаж байсан бол харин өнөөдөр түүнийг амиа алдсан гэх мэдээлэл олон нийтийн сүлжээгээр тархжээ. Уг хэргийн талаар цагдаагийн байгууллагаас мэдээлж байна. Та нар чи одоо хүний эрхийг ингэж зөрчдөг болсон юм аа. Яаж зөрчсөн? Тэрийг хаана харлаа? Зохион байгуулалтын чи алдлага байгаа байхгүй юу? Сэжигтэй юм бол байхгүй шүү дээ. Гэхдээ би гэрийг мэднэ. Унтсныхаа завсраас хүний арьс олдсон. Баярмаа чинь худлаа зураг тараасаар амиа хорлочихжээ. Ийм сенсаац гарна гэдэг чинь мань гурван ажлаасаа хийсэн байх л. Манайх нэр зууж байгаа шүү. Хавуулз мундаг байна. Сайн ажиллалаа. Оо, яаж ийм уу? Хонгор минь хоёулаа хондод ороодох уу? Цуурхал. Детектив инээдмийн уран сайхны кино. 4-р сарын 26-наас Монгол орон даяар бүх кино театруудаар.